Сайн байцгаана уу, кино задлангийн нэгэн шин дугаар инхүү хэлж байна. Энэ удаагийн дугаартаа өмнө цолгосон цуврал болох My Name буюу одоо монголоор миний нэр, миний алдар гэсэн энэхүү цувралыг та бүхэнд онцолж байна. Уг цуврал маань Squid Game-ийг гарсны дараахан араас нь залгуул нээлттэйсэн бөгөөд тухайн үедээ Netflix-ийн шилдэг цувралуудын 7 дугаар байранд орж байсан. Уг кино маань IMDb сайт дээр бол 7.9 гэсэн үнэлгээ авсан. Харин Rotten Tomatoes сайт дээр үзэгчдээс 95% гэсэн үнэлгээ авсан. За ингээд энэ удаагийн дугаар бол бяцхан спойлер агуулсан байгаа. Ингээд киноны товч агуулгыг та бүхэнд дурдах юм бол Жив охин бол 17 настай аавынхаа алуулгыг харддаг. Гэвч хин түүнийг алсныг бол яг мэдэж чадаагүй. Цагдаагийн газар аавын аллагын гэмт хэрэгтнийг олж чадаагүй бөгөөд маш хурдан хэргийг нь хаадаг. Тиймээс охин өөрөө алуурчныг хайхаар шийдэж цааш явсаар аавынхаа найз хар тамхины бүлэглэлийн толгойлогч Чо Мужинтэй таардаг. Жив тус гэмт хэрэгийн бүлэглэлд дэлсэх бөгөөд харгас ертөнцид амьд үлдэж чаддаг буюу эрчүүдийн ертөнцийн маш олон хэцүү зүйлсүүдийг даван гарч чаддаг. За тэгээд нөгөө мафийн толгойлогч Чо Мужин охины аавын алуурчныг олохын тулд охиныг цагдаагийн албанд орж тагнуулаар ажилуулахаар болдог. Жив алуурчныг хайх явцдаа үнэхээр нь жинхэнэ алуурч хэн байсан бэ гэх мэт бод үнэтэй нүүр тулдаг. За ийм байгууллагатай кино байна. Ерөнхийдөө уг кино маань шин төрлийн эмэгтэй гол дүртэй акшн кино гэж хэлж болно. Солонгос кинонд хайр дурлалын тухай түүх өгүүлэх нэлээд зохиосон байдаг. Хэрэг гэмт хэргийн тухай тулаант кино бол голцоо эрэгтэй дүртэй байдаг нь ихээхэн төгөөмөл байдаг. Харин 2017 онд гарсан Villains кинонд бас нэг эмэгтэй дүр гардаг. Энэ киног ис тооцох юм бол өөр юм эмэгтэй гол дүртэй тулаантай кино бол ховорхон байдаг. За My Name киногоор сонгодог өшөө авалтын сэдвтэй шин эмэгтэй гол дүрийг танилцуулж байна. Тус кинонд Чо Мужины дүрийг бүтээсэн жүжигчин Пак Хисун бол ингэж хэлжсэн. Хар бараан гэмт хэргийн талаар бодоход хамгийн түрүүнд дүрмгийн эрэгтэйлэг дүр саанд орж ирдэг. Энэ голчлон эрчүүдийн ертөнцийг төсөөлөн харагдуулдаг. За тэгээд киноныхаа зохиолыг уншихад гол дүр нь эмэгтэй мөн түүнд маш олон эдгэртэй сэтгэл хөдлөлүүд байсан учраас маш өвөрмөц санагцсан гэж энэ жүжигчин маань дурдсан байдаг. За харин найруулагч Ким ингэж хэлжсэн. Энэ төслийн үед миний сонирхлыг хамгийн их татсан зүйл бол гол дүр нь эмэгтэй байсан. Иймэрхүү төрлийн сэтгэл хөдлөл хэм маягтай кинонд голчлон эрэгтэй дүр гардаг. Зарим кинонд хатуучаан хүчрхэг эмэгтэй дүр гардагч би солонгос кинонд хараахан тийм дүр олж хараагүй байсан. За бидний хэлсэн энэхүү кино бол эмэгтэй гол дүрийн тулаанч байдал нь шинэлэг бөгөөд сонирхолтой байсан. За тэгээд энэхүү төслийг шинэлэг хэм маяг оруулан хийж чадна гэдгээ мэдэрсэн хэмээн найруулагч хэлсэн байдаг. За Ким Жимийн найруулагчийг бол одоо бурханлаг гартай гэж хожилдог. Уг найруулагч маань өмнө нь Netflix-ийн Extracurricular буюу одоо нэг хичээлээс гадуурх хэмээх цувралыг бол найруулсан байдаг. 2003 онд одоо Мөнхийн хайр телевизэн цувралыг найруулж байсан. Үүнээс гадна өргөн цар хүрээнд олон уран бүтээлийг найруулж чадсан юм найруулагч байна. Мөн тэрээр карьерийнхаа ихэнх үед акшн кино найруулдаг байсан байна. My Name цуврал бол түүнийг буцаан акшн кино төрөл рүүгээ орсныг илтгэн харуулж байгаа гэсэн үг. За жүжигчин Хан Со Хи бол одоо найруулагчийг гайхалтай ур чадвартай найруулагч учраас Ким Жимийн бурхан хэмээн гэж дууддаг юм байна. Кино багийн ихэнх гишүүд нь тус киноны зохиол за мөн найруулагчд маш ихээр татагдан хамтран ажиллах дуртай байсан талаараа дурдж байсан. За Хан Со Хи жүжигчин гэж хэлжсэн. Би бол одоо Ким найруулагчийн хичээлээс гадуурх цувралыг үзээд түүнтэй хамтран ажиллахыг бол их хүсэж байсан. Ерөнхийдөө акшн кинонд тоглож үзэх за мөн Ким найруулагчтай хамтран ажиллах гэдэг хоёр зүйлийг хүсэж байсан гэж өөрөө хэлсэн байдаг. За киноны бас нэгэн гол дүр болох одоо жүжигчин Пак Хисун бол ингэж хэлжсэн. Ким найруулагч үнэхээр чадварлаг хүн бүхэн бидэнд зөвхөн ингэдэг гэж зааварлахоор нь биднийг өөрсдийн төсөөлөлөд ашиглан дүрээ илүү сайн гаргахад чиглүүлж байсан. Миний анх дүрийнхээ сэтгэл хөдлөлийг тиймэрхүү байдлаар гаргандаа гэж бодож байснаас нь тэс өөрөөр илэрхийлэх боломжийг ингэж найруулагч бидэнд олгосон. Тэгээд жүжигчид биднийг дүрээ гаргахын тулд төсөөлөн бодоход түлхэц өгсөн хүнтэй хамтран ажиллахад үнэхээр сэтгэл сэргмээр байсан гэж одоо жүжигч манаас дурдсан байна. За энэ кино бол ерөнхийдөө оддоор дүүрсэн баг гэж хэлж болно. Тус кинонд Хан Со Хи, Пак Хисун, Амбо Хин, Ким Сан Хо, Ли Хак Жу, Жан Юл, Югин Хо зэрэг маш чадварлаг жүжигчид бол дүр бүтээсэ. Эдгээр жүжигчид бүгд кинонд өөр өөрсдийн гэсэн байр суурийг эзэлдэг бөгөөд жүжигчид дүрээ бүтээхийн тулд бүхнээ зориулахад гайхалтай уран бүтээл гаргадгийн жишээг нь бол одоо My Name цуврал харуулж байна гэж найруулагч өөрөө бас энэ кино багаараа жүжигчдийн бүрэлдэхүүнээрээ бахархан хэлсэн байдаг. Жүжигчин Хан Со Хиг бол одоо бид бүхэн 2020 онд гарсан Хосуудын ертөнц цувралаар нь сайн танигдсан. Мөн тэрээр саяхан Nevertheless кинонд тоглосон. Харин жүжигчин Пак Хисун бол одоо театрын урлагт илүү нэр хүндтэй бөгөөд My Name цуврал нь одоо түүнийг дүр бүтээсэн цөөхөн хідэн кинонуудын нэг гэж хэлж болно. Жүжигчин Амбо Хин бол одоо Итаван цуврал дүр бүтээж өсгөрөйтэд жүжигчдийн чагсаалтанд бол багтаж орсон байдаг. Мөн тэрээр хамгийн сүүлд Ким Го Юн жүжигчинтэй хамт Юмигийн эсүү тэмэх цуврал дүр бүтээсэн байдаг. Сайн киноны жинхэнэ сэтгэл хөдлөл бол жинхэнэ үйлчлэлийг дагуулдаг гэж ярьдаг. Үүнтэй адилаар My Name цуврал бол бусад гэмтэргийн тулаант цувралуудаас акшн реализм буюу одоо тулааны хэсгүүд нь их бодиттой байдгаар илүү ялгарсан. Орлон тоглолтууд зураг авалтууд хийсэн бөгөөд үзэгчдэд сэтгэл төрүүлж гайхшруулахын тулд сүртэй хуурмаг тулаан харуулахын оронд дүрийн өвөрмөц шинж болон сэтгэл хөдлөл түүх шалтгаан дээр үндэс
үндэслэн тулаанууд нь гарч байсан. Ерөнхийдөө киноны үйл явдал бол гол дүр болох Жиюгийн цөхрөнгөө барсан сэтгэл зүг бол тод томрон харуулдаг. Киноны тулаантай эсгүүдийг гаргахын тулд жүжигчин Хан Сохиг 3 сарын турш тулааны урлагаар хичээлж гардан тулаан, хутга, буу, бороохоо ашиглан тулд гаргаад бол суралцсан байдаг. Гэмт хэрэгтэй кинонд ихэнх тохиолдолд тулаантай эсгүүд нь маш их гардаг, харин My Name маш их сэтгэл хөдлөлтүүд бол гарч ирдэг. Тиймээс найруулагчид үүнийг ингэж хэлсэн байдаг. Энэхүү бүтээл маань сэтгэл хөдлөлтөд тулаан гэж нэрлэмээр байна гэж дурдсан байдаг. Мөн киноны гол дүрийн жүжигчд маань зураг авалтанд орлон тоглогчтой хамтран ажилласан гэсэн үндсэн жүжигчд маань тулаантай эсгийн зураг авалтыг бараг 90% нь өөрсдөө оролцсон тоглосон байна. Ахмад жүжигчин Ким Сахагоос бусд нь тулааны бэлтгэл хийдэг байсан талаар бол ярьж байсан. За тэгээд кино баг бол тулааны эсгүүдийн эвлүүлэгд бол нэг их найдаагүй, бараг эвлүүлэггүй шууд л оруулсан гэж байсан. Тулаанд сэтгэл хөдлөл маш их орсон нөлөөсөн учраас найруулагч нь дээр хэлсэн шиг сэтгэл хөдлөлтөд тулаан гэж одоо нэрлсэн байгаа. Энэ юу гэж байна гэхээр зүгээр нэг цохилт байгаагүй, хин нэгнийг барьж аваад тухайн үйл явдалд нь жигнэсээ явж орох хэрэгтэй юм гэж найруулагч бол жүжигчдийн багтаа бол хэлж байж. Уг кинонд дүр бүтээсэн жүжигчин Хан Сохигийн дүр бол одоо Хосуудын ертөнц кинонд дээр бүтээсэн дүрээс нь тис өөр байсан буюу түүний өмнө хизээш гаргаж байгаагүй ийм дүр байгаа. Хан Сохи өөртөө сорил тавин өөрийгөө Жию буюу одоо Хэжүний дүрд бүрэн хувирсан гэж хэлж болно. Тус дүр нь Хан Сохигийн чадварлаг жүжигчин гэдгийг ил болгосон бөгөөд удалгүй тэр тулаантай киноны супер болоход ер нь гайх зүйл гэж ярилцчихсан хүмүүс. Энэхүү зураг тоглосноосоо хойш жүжигчин Хан Сохи бол одоо чөлөө цагаараа кикбоксоор хичээлдэг болсон байна. Martial art буюу тулааны урлаг бол хүнд бол өөрийнхөө бие болоо сэтгэл зүг ингэж 50 болох юм маш үр дүнтэй спортуудын нэг тооцогдгоо. Найруулагч бол одоо гол дүрийн жүжигчин Хан Сохигийн талаар бол ингэж хэлжсэн. Сохи бол энэ дүрд маш их татагдсан байсан. Бүр ямар ч эргэлзээгээр тоглоно гэж хэлсэн. Ерөнхийдөө жүжигчд бол одоо менежерээрээ дамжуулан кино тоглох хэсэг хариугаа хэлдэг юм байна. За тэгтэл уг жүжигчин маань менежерээрээ дамжуулгүй шууд өөрөө хариугаа маш хурдан хэлсэн гэж. Тэгтэн найруулагч хариуд нэг гэж хэлсэн гэж байгаа. Чамд бол одоо маш олон үзэсгэлэнтэй дүр тоглох боломж гарч ирнэ. Харин энэ тулаантай кино тоглох бол цорын ганц боломж гэж магадгүй шүү гэж сануулсан юм билээ. Үүнийг ч гэсэн жүжигчин бүсгүй маань маш сайн ухаан ойлгож бие дайшлан энэхүү кино тогложээ. Хан Сохи жүжигчтэй хамтран тоглож байгаа партнер жүжигчин буюу Пак Хисүн бол ингэж хэлжсэн. Тэрээр бол кинонд маш сайн бэлдэж бүр сэтгэл зүрхээ үнэхээр зориулсан. Кинонд гарах сэтгэл хөдлөл тулааны эсгүүд нь аль аль нь түүний хичээл зүтгэлийн илэрхийлэл юм а гэж ярьсан. За мөн өмнө хэлсэнчлэн тэр дөрүүдээ бүтээхэд бол 3 сарын турш тулааны бэлтгэл хийсэн гэж хэлжсэн. Энэ нь болохоор хамтран тоглосон эрэгтэй жүжигчдээс даруй 1 сарын өмнө бэлтгэлээ эхэлсэн гэсэн үг. Тэр өөрийнхөө эмгтээлэг шинжийг далдалж дүрээ илүү бодиттой жигнэсээ цагдаагийн албанд тэнцэн хүн харагдуулахын тулд 10 кг булчингийн мас нэвсэн гэдэг. Ерөнхийдөө энэ кино маань өшөө авалтын сэтгэл хөдлөм түүхийг бол бид хүнд харуулдаг. Киноны гол утга учир нь ерөөсөө Жию аавыгаа хэн асныг олж мэдэх зорилго байдаг. Тэр зорилгын төлөө өөрийнхөө хэн гэдгээ нууж өөр хүний амьдралаар амьдрах ёстой болдог. Ерөнхийдөө та бүхэн кино үзэж байхад бол өшөө авалтын төлөө өөрийнхөө ирээдүйг золиослоо. За тэгээд өөрийнхөө нэр төрөө хөсөр хаяад зүтгэж байгаа нь одоо аавыгаа үхэлд хэрхэн зөвхөрсөн байгааг бол энэ кино маань тотомроо харуулчихж байгаа. Жиюгийн хувьд гэдэг нь өшөө авалт нь ерөөсөө өөрийнх нь амьдралын зорилго болсон буюу хүүхэд байхдаа аавынхаа үхлийн гэрч болж энэ замыг сонгохоос өөр аргагүй болсон. Үнэхээр зүрх зүсмээр ийм түүхийг бол харуулдаг. Гэсэн хэдий ч одоо түүний төсвөр хадуужил шийдэмгий байдал нь үнэхээр хүчтэй эмгтэй гэдгийг бол кинон дээр бол бид бүхэн хардаг. За найруулагчийн хувьд гэх юм бол бас кинон дээр өшөө авалт гэдгийг юу болохыг шинжилэн судлахыг бол маш их хичээж хүссэн юм байна. Киноны гол дүр болох одоо Жиюгээр дамжуулан бид бүхэн буюу үзэгчд маань энэхүү өшөө авалт үнэхээр үндэслэлтэй юу, зөв зүйл мөн үү, үүний төлөө тэмцэх нь хэр үн цэнтэй вэ гэсэн асуулттай байнга тулгарн эргцүүлэн бодгод өргөжсэн. Энэ бол одоо кино зохиолын хувьд бол цохилтын өрлөлийг бол маш зөв тавьж өгсөн ийм кино байгаа. За ингээд та бүхэнд киноны нэрний утгыг тайлбарлая. Нэр гэдэг бол хүний нэг хэсэг юм аа. Энэ нь одоо хүнийг эд зүйлсийг альва үзэл баримтлалыг төлөөлөх зүйл гэж хэлж болно. Хүний нэр гэдэг нь түүний мөн чанар, оршихуйг төлөөлөх өөрөмц арга байдаг. Цуурлын нэр нь зөвхөн Жиюгийн өс сонзондоо хөдлөгдсөн үйл явдлыг харуулаа зогсохгүй түүний өөрийгөө олох гэж байгаа тэмцэж байгааг бол илэрхийлэн харуулж байгаамаа. Өөрийн жинхэнэ нэр нь хэн гэдгийг нууцлан аавыгаа алсан алуурчныг олох нь түүний гол зорилго байсан. Гэвч тэрээр өс сонзондоо хөдлөгдөн Жию эсвэл тагнуулт цагтаа Хэжинү гэдэг нь бол одоо кинонероос бид хүнд харагддаг шүү дээ. За ингээд киноны дүрслэлийн талаар бас дүрдэй гэж бодлоо. Бод өшөө авалтын түүхийг бий болгохын тулд зөвхөн жүжигчд ангаараа бэлтгэл хийгээд болчихжуулбал хараахан бишээ. Найруулагч Ким болон түүний баг хамт олон киноныхаа хэм маягийг гаргахын тулд гэрэлтүүлэг дууны хувьд бол онцгой анхаарал хандуулах хэрэгтэй болсон. Найруулагч минь энгийн зүйлийг юр бусын зүйлтэй хостуулан үнэмшилтэй бодит байдлыг бий болгосон ийм зурглуудыг бол гаргаж ирсэн. Бар, караоке, ресторан, тоглоомын газар зэрэг Солонгосын pop culture-ыг харуулсан газруудыг неон хаягтайгаар одоо харанхуй буланд гарган ялагдах цулган ингэж дүрслсэн байдаг. Production design-ийн хувьд үргэлжлэн та бүхэндээ гол дүрийн жүжигчнийг бас танилцуулъя гэж бодлоо. За жүжигчин Хан Сохи бол одоо түүний жинхэнэ нэрийг И Сохи гэдэг тэр 1994 оны 11 сарын 18-нд төрсөн 165 см өндөртэй улсааны октийн ахлах сургуулиас улсааны урлагийн ахлах сургууль руу шилжин суралцсан ч цаашаа коллежид нь бол нийлсэн ороогүй байдаг. 2016 онд болсон Shiny хамтлагийн Tell Me What to Do дууны клипээр анх дебютээ хийж одоо дэлгэцэндээ анх гарсан гэсэн үг. Хан Сохи ахлах сургуулийнхаа 3 дугаар ангид байхдаа хоол ундаа залгуулахын тулд хэд хэдэн цагийн ажлуудыг бол зэрэг хийдэг байсан байна.
иймэрхүү цагийн ажил хийж байхдаа модель хийх санал хүлээн аваад тэгээд энэ модельээр ажиллаж хэд хэдэн дууны клип болон зар сурчлагын тоглож өөрийн менежертэйгээ бол анх танилцчихсан. Түүний тоглосон анхны кино нь бол 2017 онд гарсан SBS телевизийн Reunited World хэмээх олон ангит кино байсан. Тус кинонд Is Howаны дүрийг бүтээж гардаг. За тэгээд World of the Married кинонд бүтээсэн дүрээрээ Солонгосын хэд хэдэн шагнал гардуулах ёслоос шилдэг жүжигчин өсөх ирээдүйтэй жүжигчин зэрэг шагналуудыг бол хүртэж байсан. За ингээд дараагийн жүжигчин бол Пак Хисүн байна. Тэр 1970 онд төрсэн одоо 51 настай бөгөөд Сөүлийн урлагийн их сургуулийг төгсөж театрын тайзнаа урлан карьер эхэлж байсан юм жүжигчин байна. 11 жил тайзны уран бүтээл дүр бүтээсний дараагаар 2002 онд анх Boss X Live хэмээх улс төрийн сэдвтэй инээдмийн бүрэн хэмжээний кинонд дүр бүтээсэн байна. Дэлгэцийн урлагийн бүтээлд анхны томоохон дүр бол Seven Days кинонд бол тоглосон. Түүнээс хойш тэрээр бүрэн хэмжээний кинонд дүр бүтээж Солонгос улсад бол хэдийн олонний танил болсон юм жүжигчин байна. My Name цувралд бол дүр бүтээхдээ гэмтэргийн сэдвтэй сонгодог бүтээл болгоод загалмайсан эцэг киног үзэж дүрдээ бэлдэж байсан талаар нэгэн ярилцлагын үеэр тэрээр бол дүрдэж байсан. За ингээд дараагийн жүжигчин бол Амбо Хин. Тэрээр 1988 онд төрсэн бөгөөд энэ жил 33 настай хамгийн анх бол 2007 онд загвар өмсгчөөр ажлын гараагаа эхэлж байгаад 2014 онд Golden Cross, Хоёр ээж, Миний нууц жочдууд зэрэг кинонуудад туслах дүр бүтээж жүжигчний карьераа эхэлсэн. Тэрнээс хойш л одоо бидний үзчихсэн нэлээд алдартай хэд хэдэн телевизийн цувралд бол туслах дүрүүдийг бүтээн гарч ирсэн. Хамгийн сүүл бид хүн бол Devon цувралд бүтээснээр нь сайн мэддэг. Яг энэ дүрээрээ бол өсөх ирээдүйтэй шинэ жүжигчний шагналыг бол хүртэж байсан. За ингээд бас найруулагчийн талаар товчхон мэдээлэл өгье гэж бодлоо. Найруулагч Ким Жимин бол 1970 онд төрсэн. Буюу гол дүрэн жүжигчин Пак Хисүнтэй бол нас чацуу юм хүн баамаа. Өмнө нь одоо бол Netflix-ийн цуврал болох хичээлээс гадуурх гэж цувралыг найруулжсэн талаар хэлжсэн. За үүнээс гадна 2018 оны хуйлгүй хуйлч за тэгээд 2016 оны гэрэлтийн гэрээ зэрэг олон телевизэн цувралыг найруулж ирсэн юм хүн баамаа. Эдгээр бүтээлүүдээс одоо гэрэлтийн гэрээ хэмээх бүтээлээр бол шидэг найруулагчийн шагналыг бол 2016 онд бол авч ирсэн. Ингээд та бүхэндээ тэр болгон кинонд дүрслэгдэд байдгүй дайчин тулаанч эмхтэй гол дүрийг агуулсан миний алдар киноны талаар та бүхэндээ дурдлаа. Киног үзэхэд бол аавынхаа төлөө юу ч хамаагүй хийгээс буцахгүй байгаа энэхүү охины сэтгэл хөдлөлийг тулаантай хослуулсан энэхүү үзэгдэл сценүүдийг бол киноны туршид харах болно. Замдан таарсан ямар ч бэрхшээлийг өөрийнхөө эцсийн зорилгыг биелүүлэхийн тулд шүд зүүн даван гарч байгаа охины жинхэнэ алдар нь хинбэ гэдгийг та бүхэн киноноос ойлгоно. Ингээд дугаарыг үлдэхэд мөнгө цэцэг гар бие орцлоо. Кино задлангийн дараагийн дугаар хүртлээр түр баяртай. Хэрвээ тань таалагдсан бол найзуудаа шеэр хийгээрэй, subscribe дараарай. Баяртай.